Самэтсоно тэнүү байна. Та бүхэн яг одоо хамгийн 10 дугаа танилцуулж байна. Хамгийн эхлээд танилцуулах дуул MC Sniper-ийн BK Love гэдэг дуугаа. За энэ дуу гэр нь хүмүүс мэдэх бах Windstruck гэдэг солонгосын нэг ангитай кино байдаг. Тэр киноны саундтрак нэгаа. Тэгээд MC Sniper гэдэг нэрийг нэг хүмүүсээ мэдэхгүй бах. Би ч гэсэн дээ ер нь баг энэ дугаар нь л мэднэ. Энэ кино ямар ач холбогдолтой, энэ дуу ямар холбогдолтой вэ гэхээр гол дүрийн залуу маань үхвэд тэгээд салхи болж хувирдаг. Тэгээд хэлэхдээ болохоор би ч ам дээр салхи болж хувираад эргээд очноо гэдэг нь надад авир тухайн үед буугаад. Тэгээд энэ дуу яг нөгөө эрэгтэйгийнхаа араас явж байгаа, эрэгтэй нөгөө буудалж байгаа хэсэг дээр гардаг. Тэгээд миний бас Тэнэ Казэ гэдэг нэг Казэ гэдэг нь салхи гэсэн үг. Тэгэхээр энэ дуутай бол ерөөхдөө салшгүй бол бот юм аа. Мами кожмен кожи сурум нанан докто хидро хэман хэсо булане доро яман хэсо изэнэн нэ зашини жичхасо норл бу зашини опсо. Джейколын цомгийн интро бама. Джейкол бол ууш миний хамгийн дуртай рэпер. Тэгээд энэ одоо яг интро нь бол надад юм мото болдог гэх юм уу? Би өөрийгөө ерөөхдөө зоригжуулах ч юм уу те зарим үе сэтгэлээр юмсан үедээ сонс туртай юм дома. За энэ дууг болохоор би Spotify дээр зүгээр плейлист сонсож байгаад олсон дуугаа. Тэгээд хамгийн анхныхаа сонсолтоор үнэхээр суртаалсаа. Дараагийн дуул Rolly Richie-гийн Time in a Tree гэдэг дуу байгаа. За энэ дууч маань болохоор Game of Thrones дээр тоглодог жүжигчин байгаа. Тэгээд Game of Thrones үзэж эхлээд би нэлээд хойгоор үзэж эхэлсэн. Тэгээд YouTube дээр явжсэн чинь энэ залууг олсон. Тэгээд дуул дим байх гэж гайхаад тэгээд дуунуудын сонсон чинь манай бол нэлээд юм клиптэй дууны хатгаа олон дээр нэлийн юм артист байдлаар ханддаг юм дуусан. Тэгээд надад энэ дуу нь бол тэгэхээр гоё сэтгэлтэй ч цаа. Дууны клипэн дээр болохоор манайд одоо яг байгаа насан дээр юм цаг хугацаагаар явдаг лифтэн дотор яваад тэгээд өөрийнхөө өмнөх үе болон одоо 20-од нас ч юм уу те хүүхэд нас ч юм уу тэгээд хамгийн одоо хүүхэд байгаа насн дээр ганцаардж байгаа өөр дөрөө очоод тэгээ нэг одоо чи зүгээр дээ гэж хэлж байгаа маягтай клиптэй. Тэгээд тийм сэтгэл нь юм надад айгүй гоё сэтгэл үлдээсэн. Тесса Томсон гэд жүжигчин таны мэдвэх тоор дээр тоглодог. За тэрний Greed гэд кинонд бас тоглосон байдаг. Тэрний Midnight гэд дуумаа. Тоолтой. За энэ бол First Man гэд хамгийн анхны сонсорт саран дээр буусан үний тухай кино байдаг. За тэгээ тэр киноны Quarantine гэд сайн карантинлж байгаас тээ. Тэгэхээр энэ яг хөгжим нь байгаа. Тэ. Энэ хөгжим нь болохоор La La Land-ийн хөгжмийн зохиолч бас бичсэн. Тэ энэ яг энэ яг дуртай гэхээр First Man кинон дээр кино эхлэхэд нөгөө нэг сансрын нисгэгч мэн охинтой. Тэгээ тэр охин нь өвчтэй. Тэгээд сансарт нисгэсэн өмнө тэр охин нь нас орчдөг. Тэгээ бид нар болохоор нөгөө хүмүүсийн оо дотны хүмүүсээ ч юм уу нас орхолоо тэнгэр дээр байгаа тэнгэрлөө явдаг гэж хэлдэг. Тэгээд сансрын нисгэгч залуу мэн саран дээр яг буугаад тэгээд тэр чинь мэдээж тэнгэрлөө явчихж байгаа шүү дээ. Тэгээд тэнгэр дээр байдаг учраас одоогийн үед нас орсон хүмүүс тэнгэр дээр байдаг. Тэгэхэд тэнгэр дээр ингээ гараад ирсэн саран дээр хүртэл очиход тийм төртөл байгаагүй. Тэгээд гартаагаа бугуувч охиныхоо бугуувчийг саран дээр хаяад тэгээ уйлаад тэгээ буцаад явдаг байхгүй.
Тэг энэ хэсэг надаас амар гоё мэдрэмж өгсөн, бас амар ганцаардуулсан юм. Тийм учраас энэ киноны хөгжимд маш дуртай. За, миний дараагийн дуу бол Major Lazer, DJ Snake, Mo, Diplo-гийн хамтарсан Lean On гэд тухайн цаг үеийнхаа хит дуугамаа. За, тэгэд энэ дуу ягаад миний бүх цаг үеийн дуу гэхлээр энэ дууг яг хит олж авахд манай хамтлагийн бас яг төрсөн өдөр болж исэн. Тэгээ тэр хамтлагийн төрсөн өдөр маань яг хамтлагаараа бүрэн бүрэлдэхүүнээр хийсэн хамгийн сүүлчийн төрсөн өдөр байсан ба. Тийм учраас одоо хамгийн тад үлдсэн. Тэгж зүү ёсоо багтах хэвээр хүн. Frank Ocean Pyramids. За энэ дууны хувьд гэх юм бол миний хөгжмийг одоо үзэх үзлийг одоо бүр илүү нээж өгсөн. Тэгээд ер нь Frank Ocean-ы цомгууд уран бүтээлч нь өөрөө, артист нь өөрөө, арай дараагийн төвчөнд юмыг бас харах тийм одоо нүд нээж өгсөн. Үтэлж байгаа. За энэ бол манай хамтлагийн Punk and Rap хамтлагийн баригчгүй өшөө авах гэдэг нэртэй дуу гама. Huge World. За энэ дуу маань болохоор би яг хамтлагийнхаа ганцхан уран бүтээл дээр яг хамт оролцоогүй тийм дуу байдیں۔ Тэгэхээр энэ дууг яг бүтэх явцад нь одоо би миний бэ дууныхаа үгийг ерөөхдөө бичиж чадахгүйсэн. Тий, тэгээд энэ хэдийнхээ бичсэн үгнээс бас амар сүртсэн. Доош нь татчихгүй гэж бодоод тухай дэ. Тэгээд хамтлагийн уран бүтээлд ороогүй яг сонсогчийн үднээс сонсч үзсэн. Манай хамтлагийн дуу гамаа. Ари хаза бүгэ яхи хаша даа. Нэг цавс нөгөө гөрсөд их цагаар бичин дүүр нача нэмэн мөрн хөндрөх тусам шигцэн ихэл дүүрэн. Чам цаслан тарахгүй өөрөө хий Ferrari. Амс сонсоод үзээрэй. Тэгээд манай хамтлагийн одоо юу гэдэг юм бидний өөрсдөө бибиэндээ өөрсдөндөө бий болгосон нэг хүмүүжил үзэл бодлын хадлаараас дуулсан юм байт юм аа. За яг миний хамгийн сүүлийн дуу бол Choker-ийн Suzuki Peaches гэдэг дуу баама. За энэ дуу яагаад ингэ тавьсан бэ гэхээр яг одоо миний одоо сонсож байгаа дуунууд одоо хийх чагаа зүйлтэй inspiration амар хөвж байгаа. Аа тэгээд хийдэж чиглүүлж байгаа бас Frank Ocean шиг яс нүдээс нээж үг чадсан юм хамтлага маа. Сосцгоё. Ингээд миний best 10 дог хүлээж авсан байлаа.